За сайн байцгаана уу энэхүү манай ээлжид нэвтрүүлгийг эхэлж байна. Concord, Infiniti wind. Багшийг хөгжүүлэх, багшийн мэрэгжил дээшлүүлэх, сургах чиглэлд боловсролын тогтолцоог шинжлэх ерөнхий сайдын тогтоол гарлаа. Дэд боловсролын болон мэрэгжлийн боловсролын байгууллагуудын багшийн хөгжлийн төвийг байгуулах шийдвэр бүртлээ. 2018 онд Монгол Улсын боловсролын их сургуулийн англи хэлний бакалавр сургалтаас 100 хүүхэд 700 болон 700-аас дээш онооны шалгуурыг давж, төрийн бодлого гэх тэтгэлэг авч төгссөөд 10 багш болсон төдий. За эдгээр хүүхдүүд 4 жилийн дараа Education for Set гэдэг шалгуурыг яагаад тэнцэхээргүй 4 жил сүйдэрлэв. Энэ жилд бид Jefferson Community College их сургуулийн facility дээр гэдэг нь Монгол Улсын их сургуулийн ердөөл нэг өрөөнд сургалтаа эхлүүлнэ. Education for Set, SAT математик, TOEFL, IELTS, Duolingo гэд за миний дурдсан шалгууруудын 5 шалгуур нь хоорондоо шууд хүрдэг. Доллар шууд евротой хүрдэгтэй адилхан. За чанартай боловсрол үр дүн хүрэх чадвар гэдэг нь энэ. За эдгээр үзүүлэлтийг л бүрдүүлэх юм. Бидний зорилго нь Америкийн нэгдсэн улсад багших боломжийг бүрдүүлэх болцлыг үзүүлэх болно. За ийм хөтөлбөр эхэлсэн. За энэ болцлыг хангасан улсууд 3 жилийн гэрээтэйгээр Америкийн нэгдсэн улсад багшлах юм. Ингээд бид энэ болцлыг бүрдүүлнэ. Ингээ манай менторууд Америкт багшлах 3 жилийн гэрээг хийлгэх бол энэ үхэнд өнөөдрийн үзүүлэлт Education First-ыг аваад үзэх юм бол 100-аас 97 байгаа. За найруулагч энэ хэсгийг бол нэлээд удаан гаргана бах. Их урдан гараад байгаа учраас үзэгчид тэр болгон тэрийг үзэж танилцаж амжихгүй байгаа. За энэ нь эхний үзүүлэлт. 50 хоногийн дараа юм уу, жилийн дараа юм уу, 3 жилийн дараа гэхэд байдлыг хараад хахад ер нь бол оргил 100 руу тулгаж өгөх тийм нөхцөл, тийм боломж хэдийнэ бүрдсэн байна. Тийм учраас бид зөвхөн дотоодын дээд сургуулийн багш нарыг, мэрэгжлийн сургалтын багш нарыг бэлдээ зогсохгүй, Америкт очиж багшлах багш нарын тэр шалгуур, тэр хэмжээнд хүрч чадлаа. За Монгол улс Азид англи хэлний боловсролоор хойноос Камбож, Лаос хоёрыг оруулдаг байсан бол 2018 оны байдлаар хойноо нэг ч улсгүй боллоо. Довчхондоо хамгийн сүүлд явна гэсэн үг. За Европ болон дэлхий дээр Нидерланд, Дани, Швед, Финлянд гэдэг улсууд тэргүүлдэг. За TOEFL-ийн оноогоор бол дундаж үзүүлэлтээр Нидерланд 100 оноо, Дани 98 оноо. За манай хөгжлийг инженерч клубын хувьд аваад үзэхээр энэ бол улсаараа шүү. Манай клубээр аваад үзэхэд 96 байсан. Одоо манай дундч оноо 102 болсон. Ингээд бид дэлхийд тэргүүлж байгаа үзүүлэлтээс дээшээ гарцсан. Улс орныхаа хэмжээгээр бол би түрүүнд дурдлаа. Азда хамгийн сүүлд яваа. Хөгжлийг инженерч клуб 102 болсноор энэ топ үзүүлснийг давснаар Монголд боловсрол үйлдвэрт болох бүхий л нөхцөл бүрдсэнийг бэлхнээ харуулж байгаа. За англи хэлний үзүүлэлт нь хөгжлийн индекс шууд нөлөөлж, хувь хүний хөгжлийн индекс нь улс орны эдийн засгийн өсөлтөнд шууд нөлөөлж байгааг сүүлийн 25 жилийн судалгаа харуулж байна. Өнөөдрийн байдлаар хөгжлийн инженерч клубын TOEFL-ийн 117 оноотой, IELTS-ийн 8.5, Education for Set шалгуурын 97 оноотой, SAT математикийн 760 оноотой менторуудтай боллоо. Бид сургалтыг идэвхтэй, өрнөлттэй, үр дүнтэй бий болгох нөхцөл бүрджээ. Мэргэжлийн тулсан өндөр үзүүлэлт болсон тул кредит үзүүлэлт гаргах сургалтыг сонголоо. За энэхүү бид 8-9 дугаар ангид нь PISA-г, за энэ бол Америкт өгж байгаа PISA-р нь Америк хэл дээр нөххийн 10 дугаар ангидаа болохдоор SAT, TOEFL, IELTS, Duolingo, Education for Set гол үзүүлэлтээр яваад 11, 12 дугаар ангидаа мэргэжлийн боловсрол гэдгээр явхаар энэ жилээс
төлөвлөж эхэллээ. Эв найрамдлаас илүү хүч энэ дэлхий дээр байхгүй. Чингис хааны агуу сургаал англи хэл дээр nothing could in this world stronger than peace and harmonies. Орос дээр в этом мире ничего не может быть сильнее единения. Чингисийн энэ гайхалтай үг дэлхий дахина хүчтэй нөлөөлөх тэр цаг хөдөлгөөнд орсон болохыг сонсож буй хэн бүхэн дуулгах таатай байна. 10-аас 13-ны хооронд Дэлхийн банк олон улсын валютын сангийн хаврын уулзалт болсон. Орос дээр хэрвээ энэ уулзалтыг evidence хэлбэртэй сургалтын evidence хэлбэрээр бүгд гол санааг нь гаргах юм бол ситуация в глобальной экономике становится хуже. Ожидается, что грядущий экономический спад затронет 70% населения. За дэлхийг бүхэлд нь хамрах эдийн засгийн үзүүлэлт сулрах, дордох байдал нь нийт хүн амын 70% нөлөөлөх тул эх 10 жилийн хүчин чармаалтыг тодорхойлсон хандлагын бүх нийтийн анхаарал төлөвлөж, за энийг би англи хэл дээр нь задлах юм бол What do you think is the most urgent issue that needs to be addressed in order to end poverty? You will have the chance to express what you think is the most pressing global development challenge. За тэгээ энэ дээр education, health, climate гэж. За энэ бол transformation. World Bank-наас гаргаж байгаа гол үзүүлэлт орос хэл дээр яаж бууж ийн, англи хэл дээр яаж бууж байгааг би харьцуулж гаргаж байна. Орос хэл дээр гол асуудал нь гамшигын мөн чанарыг тодорхойлж байгаа бол за монголчууд яг л ийм байдлаар асуудалд ханддаг. За англи хэл дээр мэдээллийн гол хэсэг нь гарц юу аах вэ гэдэгт дээр анхаарал төвлөрүүлж байна. За гарц нь бол education, health, climate. За үүгээрээ энэ хоёр үндэсний энэ хандлага нь ялгаатай байдаг. Ядуурал дороотол зэргийг нэг мөсөн арилгах, нэн нөлөө бүхий, нэн даруй үйлчлэх асуудал жухамгүй юу байж таарах вэ? Гарц боловсрал, эрүүл ахуй, байгаль орчны нөлөөлөл. За Арктикт агаарын температур 4 дахин өсөж байгаа бол Оросд 2.5. Монголд ийм байдалтай байх нь тодорхой. Бид бүхэл бүтэн улирал хурд унтас орохгүй байхын гэрч байлаа. Монгол улс ядуурлаас хол байх. Цорын ганц гарц нь боловсрал байх нь тодорхой, байгаль хамгаалах. Тиймд мөрөн гол татах нь Монгол улсын оршин тогтнол гарцаагүй мөн. За өмнөх мэдээллээр бид хүчлэг инженерч клуб инжлээс эхлээд Community College зохион байгуулалтанд орохыг дуулгасан. За Community College-ийн сургалтын гол хэсэг болох математикийг өнөөдөр энэ самбар дээр гаргалаа. За энэ самбар дээр сад математик 1, сад математик 2-ын сэдвийн задрагаа гаргаж байна. За algebra and function гэдгийг аваад үзэх юм бол 32-оос 42%-ийг эзэлж байна. За энэ бол сад математик 1. За сад математик 2 болоод ирэхээр энэ нь 48-аас 52% болж байна. За энэ байдлаар доошогоо ингээд сэдвийн задрагаанууд гарч байна. Хамгийн гол нь level 2-оор нь аваад үзэх юм бол 1 жил геометр ордог, 2 жил бүтэн алгебр байх нь. За дахиад 1 жил бол суурь, тоолол, орон зай гэсэн суурь. За энэ нь бол тригонометр. Ингээд энэ сургалт бол дор хаяа 4 жилийг үзүүлэлттэй байдаг. За энэ бол сад математик level гэдэг нь 3 жилээр дээд сургуульд орох бэлтгэлээр хангагддаг. Ингээд бид энийг Community College болгосноор энэ сургалтыг Монгол улсын хэмжээнд анхны мэрэгжлийн түвшинд оруулж ийн гэсэн үг ээ. За ингэж бэлдснээрээ бид ахлах анги болон их дээд сургуулийн 1-2 дугаар курсын математикийн бэлтгэлийг бодит болгож ийн гэсэн үг. За бид мөн түнчлэг 11 дугаар ангид нь geometry орж явахын. За ингээд бид дараагийн сургалтаараа geometry задланг
таниулах болно. Боловсрол нь хөгжлийн тогтолцоо. Сургууль хөгжлийн суурь. Выход из зоны комфорта — единственный путь развития. За Орос өргөн Орос улс удмаар боловсролын тохируулгууд бий болж байна. Сонсоход маш урамтай. Выход из зоны комфорта — единственный путь развития. Үнэхээр тийм. Таатай орчноосоо холдохгүй бол та хөгжил гэдэг гайхалтай зүйлтэй хизээж учрахгүй. Тийм учраас единственный цорын ганц, единственный путь развития, хөгжлийн цорын ганц зам мөн. За сургуулийн ахлах анги хөгжил болж чадахгүй. За энэ улам нотлогцоор байгаа. Ялангуяа Монголд. Сургуулийн ахлах анги нь инженер, технологи, шинжлэх ухаан, тоолол байхаар за энд олон улс төр STEAM гэдэг. Тэгэхээр STEAM гэхээр Science, Technology, Engineering, Mathematics. Ердийн сургуулийн суурин дээр энэ ягж явахгүй. Тийм учраас ахлах сургуулийг тис ондоо байдлаар дахин зохион байгуулах, дахин зохион бүтцийг бий болох хэрэгтэй. Бусдаар liberal art хөтөлбөр нь харин урлаг спорттой хослосон явагдаж болох юм. Тэгэхээр ийм хоёр ахлах сургуулийн хандлага бий болох нь. Бие даа хэлбэртэй явагдаж үр дүн гаргахын нөхцөл бүрдэнэ. Спорт урлагтаа, бие даалттай хослуулж. Түүнээс бас нэг багш зогсоод байх биш. Нэг үгээр бага анги нь үндэсний агуулмж, үзүүлэмж, дүрслэмжээр илэрх бол за энийг би Монгол дээр хэлж байгаа шүү. Монголд бага анги нь үндэсний агуулмж, үзүүлэмж, дүрслэмжээр илэрх бол дунд ангид урлаг спорт, бие даалт, emotional intelligence байх бол ахлах сургалт нь дээр миний үгүүлснээр STEAM, liberal art суралцах авхаалжийн тестийг бэлдэх critical thinking, problem solving гэдэг хандлагаар явна. За энэ жил мензелевийн таблицын анх бүртгэгдснээс эхлээд 150 жилийн ой болж байгаа. Нэгдсэн үндэсний байгууллага энэ жилийг мензелевийн таблицын жил болгосон. За Орос дээр ингэж байгаамаа. Он признала международным годом периодической таблицы. Ингээ хэрвээ та санаж байгаа бол водородоор эхэлдэг. За би орос хэл дээр их олон жилийн өмнө авч ирсэн. Водородоор эхэлдэг. Тэгээ гели хоёрт хордог. За энэ нь дараал нь бол цэнэг болон цөмд протоны тоолол атомын дугаараараа эрэмблээд явагддаг. Бид хагас бүссэн өдөр яг энэ үйл явдалтай зориулж шинжлэх ухааны технологийн сургууль дээр сургалтаа явуулсан. Тэнд бид нар химийн кабинетэд энэ өдрийг хүндэтгэн сургалтаа явуулсныг та миний фейсбүүкээр ороод тэр өрнөдтэй танилцж болно. Миний би альва гадаад хэлийг бүтэн 18-аас 23 жил тасралтгүй уншиж, бичиж, ярьж, сонсож, за мөн орчуулж байж унган хэлний соёлд дүүцүүлэх болцоотой золгоно гэж үнэмшдэг. Энэ хугацааг багасгах авьяас надад байсангүй. Яг л энэ 15-23 жилийн дотор л тэр мэдрэмжийг авсан. Тэр нь бодит байна. Харин 18 жил Орос орчинд суралцах, 10 жил Америк оронд сургууль, ажил, албан тушаалын сорилтын дунд байж ийм гайхалтай хиймэрлэг аз завшаа надад олцсон. За Орос хэлийг 10 жил 23 дугаар зөвлөлт сургалтаа Орос багштай сургуулийг төгсөөд нийслэлийн 9 дугаар сургууль, за энэ баян хошууд байдаг, багшилж байгаад 1-24-5-6 гэх хотын төвийн сургуулиудаас холд авсан амжилттай хүүхдүүдийг бэлдэж чадсан. За ийм урамтай түүхтэй. За харин англи хэлийг нийслэлийн 111 дугаар сургууль, 37, 24, 23, 1, 94 дугаар сургуульд хятад болон Орос хувийн сургууль, Монгол улсын боловсролын их сургуулийн Орос хэлний ангийн хүүхдүүдэд англи хэл заасан. Төрийн албан хаагчид гэдэг дээр нь манай боловсролын хүрээлэнгийн доктор эмэгтэйчүүдэд за номын санд ажиллаж байгаа хүүхдийн номын ордны ажиллаж байгаа албан хаагчдад за хамгийн сонирхолтой нь хөвсгөлөөс төслийн дагуу оюутлын сургалтанд ирсэн улсуудад үнэгүй хичээл заагаад за тэрний дараа тэгээд энэ ном гарсан гэдгийг би өмнөх нэвтрүүлгээр дуулгаж байсан. Энэ ном бол
TOEFL-ийн сургалтаа дүүцэх ийм зорилттой гарсан. Энэ ном бол зорилттой мундаг бие дүүсээ 108 оноонд хүргэсэн. Тийм учраас энд байгаа мэдээлэл мөнхийн. Учир нь энэ дээр гол төлөв declarative knowledge агуулгдсан. Би удаанастай чанартай ном гаргая гэсэн тэр зорилгондоо хүрсэн. Тэгээд цаашдаа энэ TOEFL 2006 онд шинжлэгдээд тэгээд түүнийгээ дагаж сандарч ном гаргахгүй болохгүй болсон. Ингээд гол нь бол үг тэгээд сонсгол хоёрыг оруулсан хоёр дахь хэсгийг Kingerug бол оруулаад ингээд намайг тэнд Америкт өгч яхад эсэ гэдэг бичдэггүй байсан. 4 ихтэй байсан. Ингээ эсэ орж ирсэн. Уншлагын асар хүнд сэдвүүд орж ирсэн. За уншлага нь бол нийтдээ 23 шинж ухааны агуулмжийг оруулж ирсэн. Уншлага асар хүнд. За энийг ингэж оруулсан 3 дахь номыг оруулж ирсэн би та нарт урьдчилсан. За түүнээс хойш одоо бол энэ 3 сургалт ингээд хамт зэрэгтэй явдیں۔ За түүнээс хойш дахиад 3 ном гаргах шаардлага гарсан. За тэрний нэг нь энэ эсэ сэдвийн задаргаа юм аа. За эсэ сэдвийн задаргаа нь энэ номны эхний хуудсандыг эргүүлээд үзэх юм бол нэг юм үг гарч ирнэ. Довч тодорхой байх нь мэдлэг оюуны сүнс юм. За энэ гайхалтай үгийг Шекспир хэлсэн байдаг. Товч тодорхой байх нь мэдлэг оюуны сүнс юм. За эсэ ерөөсөө энийг л хардаг. Та асар товч бөгөөд тодорхой байх ёстой. Товч бөгөөд тодорхой зүйлээ тезисээр задлж байна. За хүний мэдлэг гэдэг нь жижиг баримтуудын цуглуулгаас өөр юу ч биш гэж хэлсэн. Энэ бол үнэхээр гайхалтай. Дахиж хэлье би танд хүний мэдлэг гэдэг нь жижиг баримтуудын цуглуулгаас өөр юу ч биш. Тэгвэл тэр жижиг баримтын цуглуулгыг хийх авьяас багшд оногддог. Мэдээлэл нэг талд нөгөө талд чадвар орж байгаа. За энийг бенчмарк гэж хэлдэг. Энийг бас дээд сургуулийн хэмжээнд орох юм бол рубрик гэж хэлдэг. Тэгэхээр багш, ментор, дасгалжуулагчийн хийдэг ажил ерөнхий боловсролын сургуулийн хэмжээнд болон суралцах авхаалжийн тестэнд бэлтгэхэд бенчмарк байх бол бакалавр, мастер, докторийн хэмжээнд танин мэдхүүн баяслыг дийлгэх, задлах, өгүүлэх энэ дээр бол рубрик болоо явчихна. За бид цаашид бол энэ хоёр задаргааг байнга авч явна. За тэгээ эсэ сэдвийн задаргаан дээр бас нэг орсон их гайхалтай үг бол дөрвнөөс хэл сурах бус хэлнээс дөрмийг сурах ёстой. За энэ зөвлөмжийг би тэр дор нь авсан. Тэгээд би ургуулж бодоод за англи хэл гэдэг нь бол ердөө үг ба үгийн байршил байх нь. Бас ийм үгийг ийм тодорхойлтыг нэг эрхмийн хэсэг үгийг би олж ийсэн. Тэгээд түүний технологиг дагаж асар их сэтгэл гаргасан учраас энэ чиглэлд бид нар амжилт гаргаж чадлаа. Монгол улс боловсролтой холбоотой 14 хууль эрх зүйн зохицуулалт, тохируулга, зарчим бүхий тунхаглаг үүрэг авсан байдаг. Олон улсын давсан дээр. За энэ үүргийг ерөнхий сайдын хэмжээнд байдаг. Өөрөлдвөл ерөнхий сайд үүрэг авч ийн гэсэн үг. 1989 онд энэ нэхэлсэн. За хамгийн анхных нь бол Вашингтоны тунхаглал. За энэ нь боловсролыг босоо тогтолцооноос татгалзах ийм энгийн үүрэг авсан. Гэтэл 30 жил болов огт биелэгдээгүй. Өөрчилж ороогүй. Боловсролын тогтолцоо тэр чигээрээ цэргийн анги нэгтгэж хэл болсон. Өнөөдөр Батлан хамгаалахын яамд тийм байхгүй байхад боловсролд оршисоор. Боловсролд ирж байгаа сайд гэдэг хүн хамгийн ёрын ойлголттой байдаг. Тэр хүн тушаалаас өөр юм мэддэггүй. Түүнд бас яг л ийм байдлыг мэдүүлээд байдаг. Ингээ боловсролын сайдыг хийдэг ажил худлаа баахан улсуудтай уулздаг. Одоо байгууллагын нөхцөл байдалтай танилцж гин гэж тэрийг ярьдаг. Нэг хурал хийдэг, тушаал гаргадаг. За ийм маягаар хоног өнгөрүүлээд ингээд хосрогдлоо улам лавширсаар байгаад хотын гаралтай хүүхдүүд багш болох эрмэлзлээс ангид болоод бүтэн 90 үеийг авлаа. Өөрөлдвөл бүтэн 12 жил. Боловсролын их сургууль сурж байгаа оюутан залуус
төрийн гих нэртэй сургуульд очих хүсэлтэй болохоос биш, хувийн сургуульд очих хинт ч хүсэл байдгүй би бас олж тогтоосон. За энэ хувийн сургууль дэндүү их дэглэмтэй байдгийн илрэл. Энэ бүгдийг өөрчилнө гэдэг тэм амар биш. Нэн тэргуунд улс төрөөс ангид байх ёстой. Доктортой хөгжлийн боловсрал нь Bonn Declaration. За ЮНЕСКО-ийн хүрээнд 2006 онд энэ нөгөө миний яриад байгаа 14 бичиг баримтад ерөнхий сайдын хэмжээнд үүрэг авсан бас нэг том гэрээний нэг үзүүлэлт нь бол Bonn-ы гэрээ бөгөөд ЮНЕСКО-г төлөөлж 2006 онд. За энийг боловсролын Bonn Declaration гэж явдаг. За энийг нэг мастер төлөвлөгөөнд 2 жил дараалан оруулсан ухаантай. Одоо бас нэг хэсэг зүйлийг бас нэг мастер төлөвлөгөөнд суулгаад авах санаатай. Энэ үг дандаа Азийн хөгжлийн банкыг хуурах тийм л чиглэлтэй байдаг. За ингээл нэг загвар бүтээдэг, тэрийг үзүүлдэг, нэг цаас үзүүлж хуурах маягтай явсараад өдийг хүрчлээ. Доктортой хөгжлийн боловсролын гол хандлага нь хүний хөгжил, төлөвшөлд нөлөөлдөг хүмүүнлэгийн ухааны сургалт юм. Уур уцаараа барих, уураас татгалзах, төөрөгдлийг тайлах шинжлэх ухаан хүнд төлөвшил суулгах үстэй байдаг. За тэр үгдээс байгалийн шинжлэх ухаанд оршино. Нийгмийн шинжлэх ухаанд оршино. Тоол орон зайд оршдог. Бид нар бүтнээр нь авах юм бол байгалийн шинжлэх ухаан юу өгүүлж байна гэхээр авьяаслаг хүн байна. Тэр хүн юм бүтээгээд нийтийн төлөө хүчин зүтгээд байхад нийтээрээ үзэн яддсан байна гэсэн түүхийг их тодорхой өгүүлэмжээр бий болгодог. За үүний үр дүнд хүн ямар дүгнэлт хийх үү? Бүтээлч хүмүүс их цөөхөн байдсан байна. Тийм улсуудад боломж олох хэрэгтэй гэдэг л бийг олж байгаа. За боловсролн гэдэг нь бол би хинбэ гэдгийг тодорхойлохдоо байгалийн шинжлэх ухаанаас, байгалийн шинжлэх ухааны үүдэмжээс эмэл үнэлгээ, эмэл дүгнэлтэнд очдог. Нийгмийн шинжлэх ухаан хамгийн таагүй үнэн үнд оршдог. Бүгдээрээ оролцоод байдаг, хамгийн муу нь гарч ирдэг. Парламентын засаглал байна уу? Ерөнхийлөгчийн засаглал байна уу? Өөрийгөө мэдсэн хүчирхэг улсууд сонгуульд оролцдог. Сонгуульд 60% нь идэвхтэй оролцдог хэрнээ тухайн нийгмээс хамгийн тааруу, хамгийн урагшгүй. Тэгээд сонгуулиар бүрдсэн 4 жил, 8 жилдээ хамгийн таагүй түүх үлдээдэг улсууд байдаг. За бид их цөөхөл учраас Монголд үүнийг хангалттай үзсэн. Энэ харин манай нийгмийн давуу тал. Боловсролын зорилго нь personal competence, за энэ хувь хүний итгэл, social competence, нийгмийн итгэл. Хувь хүний итгэл авахын тулд та насан туршийн боловсролтой золгох ёстой, чанартай боловсролтой золгох ёстой. За миний энд сат математикийн цоошин ном байна. За би энэ сат математикийн цоошин номыг бид нар бол жил болго ингэж авдаг. Одоогоор бид нар 6 мянтартай байгаа. За тэгэхээр 6 мянтраараа дамжуулж нийтийн хүртэл болгоно. За ингээд дараа жилээс англи хэл дээр математик үзүүлэх хувийн сургуулиудад бид нар менторуудыг бэлэн гэдгийг харуулах юм. За энд анх удаага бид нар ангиара сад математикийг өгнө. Ингээд сад математикийн үзүүлэлтийг бид нар нийтэд ил гарах болно. Дэлхийн хэмжээнд хамгийн өндөр нь математикийн 560 оноо байгаа. За бид 720-ыг үзүүлээд байдаг. Одоо хэд болохоо харуулна. За ийм ном байдаг. За энэ бол сад математик. Би энэ номыг үзүүлж байна. За энэ дараагийн энэ хэсэгт TOEFL-ийн бас нэг багц байна. За ийм зузаан. Ийм гайхалтай хайрцаглагдсан. За үнийг би хэлье. Нэг сайхан худалдаж авсан. 310,900-гийн өртөгтэй ийм. За жил болгон энэ сургалтыг авдаг. Яг би ингээд дотор нь үзүүлнэ та бүхэнд. За ингээд ийм 6 боловсролын компани оролцдог.
Тэгээ 6 боловсролын ийм компани бүгдээ л авах хэрэгтэй. Ингээд жил болгоо энийг авдаг. Тэгээд алддаг. Нэг тийм жам ёстой. Бид тун утгагүй энэ төрийн өмчийн байгууллагатай холбогдоод тэгээд зөвхөн өөрийнхөө хүрээнд нэг номын сантаа холбогдно. Өөрийн гэсэн номын сантаа болгодно. Би жил болгон хамгийн багадаа 6 сая төгрөг зарцуулдаг энд зарцуулах ёстой. Энэ бол бичгийнх байна. Зөвхөн одоо TOEFL-тай холбоотой бичгээ. Стратеги TOEFL-ыг өгөх стратеги тэгээд зөвлөгөө орж ирж байна. За энэ бол TOEFL-ийн яг өөрийнх нь тестүүд орж ирж байна. Тест. За би хэллээ ийм 6 компани байдаг. Зургуулангийн авч иж ном гарна. За энэ зөвхөн TOEFL-ыг өгөхөд ийм үгийг чийжилж та энийг л энд орно. Энэ үг чийжлэхгүй бол та энийг өгөхгүй. Энийг л academic English гэдэг. Тэгээд энэ бол одоо зөвхөн нэг хэсэг шүү дээ. Ийм 6 компанийг авч үзчихээж миний зөвхөн нэг ном гарч байгаа. Энэ л миний англи хэл. Дахиж би энэ 6 номыг уншчихээж дахиж өөр дараагийн жил кенгуру гарлаа. Харин энэ соёлын хүчээр 4 ном орж ирсэн. Энэ ном гарахын тулд бас 6 ном гарсан. За энэ хамгийн сүүлийнх. Тэгээд бид яг энэ үзүүлэлтээрээ яваад энийг үзсэн хүүхдүүд Education First Set шалгуурыг өгсөн. Манай менторууд 97 өгсөн. 9 дугаар ангид өгсөн хүүхд 71-ийг өгч илээ. Энэ бол төрөмгийн амжилт. Гайхалтай амжилт. За өнөөдөр надтай 2 үйл явдал тохиолоо. Өцөгдөр нэг хүү мессеж бичиж багшаа би 80 оноотой одоо би жинкнэр нь өгнө. Жинкнэр өгөхөд миний хэд болох вэ гэсэн. За ингээд онлайнаар өгөхөөр 80 хүн бол жинкнэр өгөхөөр 85 болдог. Энэ жил бид нар 80 оноог 84 болгох гэж байна. 4 болгохын тулд бид нар бенчмарка өсгөн бенчмаркийн үр дүнг. За үр дүнг өсгөхийн тулд бас ингээд нэмж оруулж байна. За түүнээс гадна би нодлон 3 жилийн өмнө болох дээр боловсролын их сургуультай Монгол Улсын боловсролын их сургуультай эсэлтийн чиглэл дээр ийм хамтын ойлголцолд хүрч гэрээ хийж исэн. Нодлон их сургуультай ингэж хийж исэн. За энэ жил их сургуулийн эсэлтийн чиглэл дээр бид нар бодит олон улсын тохируулгыг оруулах юм. Учир нь манад хүүхдээ өгсөн улсууд бас сандраад идэг байсан. Чи юмг яаж мэдвэ эсэлтийн шалгалтандаа бас бэлд. Тэгээд гадаадч байхгүй дотоодч байхгүй очихгүй гэж сандардаг байсан. Нодлон анх удаага манахаас 37 хүүхд эсэлтийн шалгалтанд огт ороогүй. Одоо бид 8 дугаар ангиас авч байгаа учраас ямар ч төгшөөргүй. Хэдий тийм боловч хүүхд хэрвээ 60 оноо авчаад 60 оноо аваад. Тэгээд одоо дар гэрийн ямарваа нэгэн байдал гарч болно ш. Тэгэхэд их сургуулийн шууд 3-д орохоор ийм нөхцөлийг ярилцах юм. 3 дугаар курс. За энэ би харин их бага шаардлага тавьж байгаа учраас их сургуулийн багш өөрөө 60 онооны шаардлагатай байдаг. За тийм багш 3 байдаг. За ингээд би дараагийн нэвтрүүлгээр энэнийхээ талаар орж өгье. Тэгээд бид энэ номныхаа задлан хийнэ. Саад математикийн задлан. За тэгээд мөн түнчлэн TOEFL-ийн нэг номны задлан гаргаж ирье. Ингээд бид нар доктортой боловсролынхаа ойлголтыг илүү дэлгэрэнгүй болно. За ингээд энэ цагаас эхлээд гол сэдэв маань насан туршийн боловсрол байх нь байна. За ийхүү энэ удаага энэ нэвтрүүлгээ энэ хэсгээр жаргая. Mongols were most powerful under the rule of Genghis Khan, reigning as the king of all Mongolian tribes. Boundaries of the land under Mongolian hands at that time compassed the largest empire history of human being, extending from Vietnam to Italy. Genghis Khan was born in the year of the horse of the entire season cycle. Self-awareness. Knowing one's internal states, preferences, and intuitions. These include emotional awareness, accurate self-assessment, and self-confidence. Learning English presents America's presidents. Today we are talking about George Washington. He was the first president of the United States. He served from 1789 to 1797, but he had many other accomplishments too.
He owned thousands of hectares of land in his home state of Virginia. He was a famous general who led the American colonies to freedom from British rule, and he presided over the convention that created the U.S. Constitution. For Washington, that was enough. He said he wanted to retire from public service and return home. But the country's new electors had other ideas. They wanted him to move to New York and invent the American presidency. Washington accepted the job as his duty. VOA Learning English presents American's presidents. Today we are talking about Ronald Reagan. He was president for 2 terms and served from 1981 to 1989. Before that, he was the governor of California, worked as an actor, and led the labor union. Үнхээр сайхан амарснаа мэдэрхээ